За хоёлаа сайхан танилцъя. Тэ. За. Хамаач Төгөлдөр гэдэг. За өөр. Өөр 14 настай шүү. Тий, 14 настай. Тий. Өөр ч юм байхгүй тий. Өөр ч юм байхгүй. Тий, 14 настай. За. Төгөлдрийн хамгийн дуртай бол юу вэ? Дэлхийр. Дуртай. За, гулъяаш. Гулъя шүү. За тий. Аа. Төгөлдөр багасаа экстраверт байсан уу, интроверт байсан уу? Экстра. Чанга яриач гинэ. Галзуу. Чанга, за чанга яриа, чанга. Жоохон чангалчих юм биш. За, экстраверт үү, интроверт үү Төгөлдөр үү? Экстра. За, экстраверт орох юм уу? Тийм л. Аа? Тийм. Өчигдөр уулзаж аймар ичээд байсан биз дээ. Ер нь аймар хүмүүсээ танилцахдаа аймар ичээд идэм юм шиг үлээ те. Тэгээ сүүлдээ жоох экстраверт болдог юм байлээ те. Үгүй юу? Тийм. Аа. Хейтерүүдэд одоо юу гэж хэлмээр байна? Та битгий атаарх. Атаарах уу? тий. Атаарах, атаарах. За. Төгөлдөр чинь яг хэдэн жил болж байгаа вэ бичлэг хийгээд? 10 сар болж байгаа. 10 сар л болж байгаа. Тийм. 10 сар. За чи өөр гоё ярих сэдэв байна уу ер нь чамд? Ярих сэдэв болдоггүй юм байна шүү дээ. Тэгвэл яг яагаад өөрийгөө инфлюенсер, яагаад ер нь инфлюенсер болохоор шийдсэн бэ? Зөв бүжиглэж үзэх гээл тэгсэн л дээ. Бүжиглэж үзэх гээд үү? Аа. Аа. Анх ер нь бүжиглэдэг бичлэг хийдэг байсан юм те. Тий, би чинь бага байхдаа бүр лайк гэдэг байсан шүү дээ. Бүр лайк тэр үү? Лайк хийж харж болох юм одоо байгаа. Одоо байхгүй. Тэр нөгөө нэг бүтэн жил мил ог болох хаагдсан байна. Тэр яриалаарай. Бичматай уулзахад ер нь ямар байсан бэ? Гайгүй гоё л байсан шүү дээ. Тэгтээ гоё халуун дулаан юм. Халуун дулаан энергитэй. Аа. Ер нь үзэгчдийн хэдэн хувь нь хейтерүүд, хэдэн хувь нь одоо тийм фэнүүд байна? Чиний хувьд. 60% нь хейтер. 60. 40% нь юу л гэж ойлгоё л да. Тийм. Тэр хавьцаа л. Одоо ер нь зуны амралтаараа юу хийж байна? Бичлэг хийж байгаа. Бичлэг хийж байгаа. Бичлэг хийгээ. Ер нь өөрөө ер нь сайн сурдаг хүүхэд үү, муу сурдаг хүүхэд үү? Ерөнхийдөө бол дундаж. Тийм. Тийм муу сууд идэх юм хаяа хийждэг. Тийм. Ер нь хичээл ямар хамгийн хэцүү хичээл ер нь яг юу вэ? Монгол бичиг. Монгол бичиг үү? Яа, уншаас ч бол гайгүй л гэсэндээ. Гэтэ ивент тэгш ер нь авч байгаагүй юм уу? Аа? Өмнөх акт л авчихсан байна. Бүр яагаад ч авч байгаа юм уу те? Тийш нүүн ундаа мундаа ингээ бариад нэг зураг харуулад идэг. Тэр чинь уралдаанд оролцсон. Аа, уралдаанд оролцсон юм. Тэр чинь өмнө жил нэг уралдаанд залаад. Нөө чемэт уулзах бол тийм үү. Чамд одоо нэг юм спорт тийм үү, тийм хобби тэр байгаа юу? Спорт, хобби. Спорт хобби тэр. Хобби. Аа. Юм бодоод юм хэцүү. Аа? Бэлээ. Аа? Хэцүү байна. Хэцүү байна. Аа. Чам юу бичсэн маа юу? Чи бас олонний танил краш хэлчихэл дээ. Аа? Хэлчихэл дээ гоё штэ. За мэдмаа л хий. Ихч. Олонний танил краш юу? Үгүй. Сая Аа. сонгодог. Төгөлдөр нэг хүмүүсийг таалгадаг тоглоом тоглох уу? За. Нөгөө нэг шууд тоглолоо шүү зөө. Тоглоё. Төгөлдөр цааш харчи. За. За энэ Төгөлдрийн таах хүн. За нааш хар. За духан дээр ярьчих. За Монгол уу? Монгол. Яа хэцүү юм байна дөө. YouTuber уу? YouTuber, YouTube ер нь хийдэг. Эрэгтэй. Эрэгтэй. Гэмэкс. Gremix биш. Лос. Лосолч биш. Аа? Чи юм. Би ч. Хэцүү юм чи. Юу нэ саб нь их үү бага уу? Аа? Их үү бага уу? Бага бага. Бага. За Тийм. 50-аас доош болох тийм. Үгүй. Үгүй дээш. Чи надад заавал таах ёстой шүү зөө. Тэр хийдэг юмуд нь асуугаал хэдэн насных тийм. Спорт Зүс царай. Спорт тоглодог уу? Спорт гүү аха. Үгүй. Би одоо яаж ч мэдтiin тий. Нас нь 30-аас дээш үү? 30-аас дээш биш бүр 30-аас доош үү. Пүү залуу байх. 20-оос дээш. Доошоо. Пүү тийм юм. Тийм юм уу? Мөн байна мөн байна. Аа мэдсэн юм аа. Йоо. За энийг тааш шүү. За. За нийтдээ буруу олон юм л. Харин давхар юм да. Харин буруу олон хэлэл те. Үг мүгээ сайн бодож асуугаа. Үг мүгээ жоохон бодоор байна чи. Их чухал юм шүү. Аймар чухал. Би шууд нэрийг таад эхэлчих. За. Чэм. Гүү. Биш ээ. За зүгээр юу. Лос. Нэг шууд нэр авах гэж чи яхаа асуу. Эрэм. Э? Эрэм. Эрэгтэй. Эрэгтэй. Живо живөө. Үгүй чи эхлээд асуултаа асууж байгаа юм. Шууд ас. За за. Харин чи юу чи таамааргүй байна. Наа чи бас жоох YouTube руу. Аа? YouTube. YouTuber биш. YouTube Биш. од. YouTube юу од гэж юугүй YouTube бүр Ер нь YouTube яг өөр хүмүүс л тийм бичлэг хийдэг. Энэ хүний тухай. Тийм энэ хүний тухай бичлэг. Хамгийн олон subscribe-тай Гүү. хүн үү? Social media дээр байхгүй. Хүмүүс Хүмүүс наадахаар чинь хийдэг. бичлэг хийдэг. Сэдэв болоо. Тийм. Сайн. Аа? Сайна биш ээ. Сайна чи өөрөө social account шүү дээ. Нэг ч юм байхгүй мó тий? Тий Тий яагаад зургийг хаанаас олсон? Зургийг. Зураг нөө. Тиймэр ч яах вэ асуудал. Шангрила тэгэл хар. Биш ээ. Үгүй үгүй үгүй. Шангрила. Биш ээ биш. Наа чи аймар том хүн гэх юм уу? Бараг хамгийн том. Тий. Хамгийн том хүн Монгол уу? Аа. Монгол. Монгол юм байна. Social дээр байдаггүй. Social дээр байхгүй. Өөрийн гэсэн social account байхгүй. Тэгээд аймар хүмүүс ингээд бичлэг хийдэг юм уу? Ер нь аймар монголчууд аймар бахархдаг жоохон. Аа би аймар Осож юм Биш биш. биш. Юу юм балаа. Чи нөө дэлгэцээ байхгүй шүү дээ. Яг чи Матсан байна, матсан байна. Тэгээд энийг TikTok-оор энийг энэний бичлэг хийдэг юм. Аа? Аймар их хийдэг. Тийм. Аймар. TikTok-оор өстө жиг гоод Гадаад Монгол дотоод үл. Тийм. Рок. Биш ээ. Өөр асуух асуулт очихгүй. Social account-гүй нэг чи би одоо юу ас? Тэр зөндөө асуух юм байгаа байхгүй. Одоо дүр төрхтэй өндөр нам эсвэл Өндөр намын би хүмүүс өндөр нам мэддэг юм аа. Зүгээр л хэдээс хэдэн насных те. Зөндөө 30-аас дээш үү? дээш. Дээш. 40. Дээш. Дээш. Мистер Аа? Биш ээ биш. Биш. Social account. За. Яг уу нэг Хэн байж болох вэ? Би бүр ингээ олохгүй. Аа? Бүр ингээ бүр social account байхгүй. Тийм. Тийм хүн гэхээр би ерөөсөө social account-гүй хүн гэж мэдэхгүй байхгүй. Энэ дэлхий дээр одоо байхгүй. Йоо чи. Өөд болсон мó? Аа. Өөд болсон. Оливер тэр. Монгол штэ. Өө тийм штэ. Монгол өөд болсон те. Тийм. Монгол өөд болсон. Өмнө нь юунд байхдаа YouTube хийдэг байсан юм уу? Амьд байхдаа юу хийдэг байсан? Тийм үү хэлэхгүй, тийм үгүй гэсэн асуудал л. Тийм үгүй. Өө тийм шүү дээ. Йоо өөд өөд болсон гэсэн те. Аа. Ер нь хэцүү юм байна дөө. Юм таахгүй ихчих үү? Аа? Үгүй таах ёстой маа. Таах ёстой. Юусэн нэг ч Монгол хүн бол таах л ёстой. Харин тийм. Монгол хүн Монгол мэдэхгүй хүн байхгүй. Яа. Мэдэхгүй хүн байхгүй. Эмэгтэй л хүн юм бол. Шал эсрэгээр. Яа би юм мэдэхгүй юм байна энийг чинь. Хэн болов? Тэгвэл нэг хийдэг чи наа чаа. Хэн тэгч. Тийм. Аа Нилээн дээр үед амьдарч ирсэн. Тэгэл болоо. Нилээн дээр үү? Тийм нилээн дээр үед. Байж наа. Йоо би наа чи Харин тийм, наадах та- хүн. Тэр Монголын түүхэнд их нөлөөтэй хүн. Гүр ах чи. Тийм уул биш. Тийм биш үү? Уулах тий. За уул биш. Олон зэ. Гүр ахчаа наа хоёр чинь тэнгэр газар шиг ингээд Тэнгэр газар ч яаш. Тэнгэр. Би бүр нилээн дээр үе хэлээд байгаа шүү дээ. Гүрвэр арчаас чинь бас 1900. Нилээн дээр үе гэхээр 1950-аас дээш. 1900 биш. 2000 он. Биш. Тэрнээс бүр доошоо. Тийм. Нилээн дээр үеих. Хэцүү байна дөө. Би таахгүй байна энэ хэн юм. 1100 төрсөн. А, Чингис. Йоо, ашгүй дээ ёо. Аа, яа 1900. Төгөл төр жоо хойрч байгаа те. Сайхан зөрөгтэй дуул. Яа. Аа, нэ. За. За. Ой, яна дуугаа тавихгүй байсан. Дуугаа тавихгүй байсан таахгүй. Дүүлэн чөлөөний наранд Оюу хүн аюу 6 утастай банзан гитарын Зүүн. За, энэ ч яах вэ? Энэ ингээд байж идэг л юм те. Бар би тэр чинь яг би худлаа ярих my hobby. I'm so happy, хэнд чинь ч хайргүй яагаад гэж юу яг. Хүүхэд битгий дарамтлаад энэ бүр 704 лайк авч. Чи одоо энд яг юу гэж хэлмээр байна? Дуур дарамтлсан. Дарамтлаагүй, наад харах өнцгөн зүгээр юм жоохон ичимхий ингэж харагдаж байгаа юм наа чи цааддгаа дарамтлсан гэж хүмүүс ойлгоод байгаа шиг. Бас тийм те. Айцсан биш үү? Айгаагүй зүгээр. Энэ бас 311 лайк авсан байна. Хүнээс ч жоохон ичсэн л дээ. Энэ жоохон юм авахуулцсан. Зүгээр ээ. Энэ нэг тэнэг утсан яагаад татгалзаад байгаа юм болоо? Одоо чи өөр яаж? Би нэг танд энийг танихгүй байна. Яг тийм би. Хамгийн эвсэлгүй нь энэ чайж байна. Энэ хоёр аймар эвсэлтэй байна. Монгол хүн байна ааруул ид. Бай. Тэ. Энэ хоёрын халуун. Халуун уу? Маа өөр маусаар сонго. За. A few moments later. Би их үздэг юм те. Би ерөөсөө аймар их үздэг шүү. Тийм. Хоёр энэ хоёр чинь найз үз шүү дээ. Найз үз юм уу? Мөнгө чинь аа чи. Яа яа. Чайм нэг шигшмээр. Олон талын танил crush чи жам байсан юм уу? Өө тэгээ олонний танил crush биш, зүгээр би юу яаж байсан бол үздэг дэмждэг хамгийн их хамгийн үзэсгэлэнтэй шүү дээ энэ чинь. Mongolian beauty woman гэж байгаа шүү дээ. Зүгээр чайм шүү дээ. Аа? Чайм юу? Шамил мог чайм. Шамил цай. Аа? Чи юу Шимэл чайм хоёр алийг сайн үздэг? Чайм. Чаймыг. Чаймыг би ерөөсөө мэдэгдлээ шууд дараад аваад үзсэн шүү дээ. Чамайг хамгийн хүмүүс жоохон буруу ойлгоод идэг зүйл юу вэ? Чамайг ер нь Мэдэхгүй бүжиглэхээ л нэг буруу ойлгоод идэг. Йоо, би тэр нэг Эрэгтэй хүн бүжиглж болохгүй гэсэн ойлгоо. Нэг ажи дээр бүжиглдэг бүжгэн дээр бүр их татганцаа. юм татганаагүй яг зодолдож байгаа юм биш. Зодолдож байгаа юм шиг. Ингээ нэ. Гайгүй амархан хүн. Монгол юм. Монгол. За чи цааш харж. Гэрээний харж. За, ийм хүн биш үү? Цаашаа хараа. За. За. Эр юм уу? Аа? Жоо уршлаад урш. Эрэгтэй юм эмэгтэй юу? Эрэгтэй эрэгтэй. Эрэгтэй. YouTube хийдэг үү? Хийдэг. GameX. <laughs> Шууд хийхгүй чи. Шууд Мөө юм уу? Аа, биш ээ. Аа, за. Нас нь 30-аас дээш. Үгүй. Доош. Тийм. 20-оос 30-ын хооронд. Галзуу бичлэг хийдэг үү энэ бол? Ер нь тийм. Ласлуу. За чи харцсан уу? Үгүй. Сая би галзуу гэхээр нь ласлахтаа л бодоод байгаа байхгүй. За. Мөн юм уу? Ээ аймар таас байсан. Ямар өнгийн бандга өмсдөг вэ гинэ? За гурал сайхан харуулчих уу? Өмссөн бэ гэд төгөлдрөн асууж. Клиник чи. Банданыхын өнгийг цэнхэр. Аа? Цэнхэр. Цэнхэр юм уу? Бенз өмсөж байгаа байх биш. Бенз. Ямар сургууль вэ төгөлдөр гинэ? Нууц. Нууцаа. Хувийнх юм байгаа сте. Тийм шүү дээ. Хувийнх. Хувийн юм яаж юм гэж. Төгөлдөр хэдэн X-тэй вэ гинэ? Нэг. Нэг. Би бол энэ Тэр нь нэгдүгээр ангитай тийм. Ер нь screen time ямар шиг байгаа вэ? Юу? Screen time харуулвал Ер нь харах зүгээр ярьчихгүй. Ер нь бол 2 3 цаг нь юу нэг их цаг Instagram дөө. Тийм. Үгүй хэдэн цаг байгаа бол Энэний nickname нь юу лээ? Пост. Fine shit илүү. За. Яасан. Fine shit тэгэхээр яаж ч заа байж. Лайт. 2 цаг 29 минут нь Instagram заяа. 2 цаг 9 минут нь YouTube. IG series story шалаа. 2 цаг 3 минут нагаас тэ mobile. Э? Mobile Legends уу? Аха. Орос юм хаана? Social 4 цаг, видео 2 цаг. I know your name. За guys. 6 хүрч 6. Чи шууд нөө дэлгэцэн дээр тавьчих. Коммент уншаа за. Дэлгэцэн дээр тавьчих. Юу вэ? Нөгөө нэг хэдлийн 6 юм шиг 6 жил. Дүрсэн дээр харагдаж шүү. зүгээр. Дүрсэн дээр үү? Аха. Оо за тэгэх юм байна. Сэнэхтэй тавих юм. Энэ дээр юу? Аха. Үгүй. 100 юм шиг 6 жилийг Зөхөндөлсөн чиний дүрсийг яаж би мартаж чадах билээ. 6 жил чамаас зугтаж чадаагүй намайг чи таньсан ч таниагүй юм шиг өнгөрсөн. Надад зөрсөн 6 секунд. Хайрсан хайрсан 28 нас л байсан байх байсан. Бүхнээс үлдсэн явсал нэг үнсэл нэг үнсэл эцсийн удаа харах хүсэл. Салхинд дарсан тэр хайтан цэцэг түрээ тайсан Аясан цэсэсэн чамайг хайрсан. А би аймар дуу мэднэ заяа. Диско диско гэт та бүр. Оо. А тийш дээ. Би нөө нэг энэ мэдээлэл зүйн хичээл юм дуртай ч гэсэн энэ бол юу лээ? Самсараа. Гэлээ за байж. Диско нэг л байхгүй гэж. Босоорой! Яа байж нэ цэлмэг чи ирэхээр яая. Яг юм бэ одоо 50. Одоо 50. Би ичээ бүжиглж чадахгүй шүү дээ. Яац? Би ичээд ид. Би эвсэлгүй шүү дээ. Чи тэр миний ажил дээр харсан бичлэгийг хараа өстэй. Би хараа. Би өөр зодолдох байгаа юм шиг. Яа гэж дээ. Намжаа. За яхан бүжиглэмээр байгаа юм чи. Бүжиглэл бүжиглэл. Эсвэл TikTok dance бүжиглээ. Йоо за за бүжиглээрэй. Байж. Зогсоо. Яа. Бэлээ. Бэлээ. Тойрстой. Хийх гэж аль ихтэй. Бэлээ бэлээ үгүй арай өөдөө. Арай өөдөө. За. Это TikTok dance яах вэ? Чи TikTok руу орж. Тэгээ дагаад. Хөөе. 2023-гаа яа. Йоо. Хөөе тайч яач уу? Йоо хоёроо. Тэгээ дүүрээ гомч. За дүүрээ дүүрээ. Хаа цаашаа. Йоо. Йоо за баярлалаа. За баярлалаа. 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 Өө.